Тодорхой дотор бүхнийг ямарчлан айлцсан орин зүрхэнд боцол аливаа сазрын мөнхийн зузаан харанхуй зовлон нэрвэг амьтан жолгон бүхэн ганц хөвгүү мэт нэрэгч 60 гишүүн эгшиг төгс зарлиг агуулуу мэт дуурсгаж нэсвансын нойрноос жүлэн төмөрчөд тэрийг таслан адар мөнхийн харанхуй гэвүлэн зовлонгийн ногоо хэдий бүхийг таслагдж барьсан анхнаас ариун бөгөөд ариун газрын эцэст төрсөн эдний бие төгс ариун бодисаттвын лакшанд 10 удаа 12 чивгээр хэлсэн миний оюуны харанхуйг арилгагч Манзушири танд мөсөөтмөө. Багш итгэл манж ширэт мөрөг моо галмат оюун хоёр түтгэрийн улнаас хатсан наран тэн ариун маш тодорхой тул ашаа дотор бүхнийг ямарчлан айлцсан дол өрийн зүрхэнд бодсолтор агуулсан аливаа сазрын мөнхийн зузаан харанхуй зовлонгоор нэрвэг амьтан жолгон бүхэн ганц хөвгүү мэт нэрэгч 60 гишүүн эгшиг төгс зарлиг агуулуу мэт дуурсгаж нэсвансын нойрноос жүлэн төмөрчөд тэрийг таслан адар мөнхийн харанхуй гэвүлэн зовлонгийн ногоо хэдий бүхийг таслагдж барьсан анхнаас ариун бөгөөд ариун газрын эцэст төрсөн эдний бие төгс ариун бодисаттвын лакшанд 10 удаа 12 чивгээр хэлсэн миний оюуны харанхуйг арилгагч Манзушири танд мөсөөтмөө. Багш итгэл манж ширэт мөрөг моо галмат оюун хоёр түтгэрийн улнаас хатсан наран тэн ариун маш тодорхой тул ашаа дотор бүхнийг ямарчлан айлцсан дол өрийн зүрхэнд бодсолтор агуулсан аливаа сазрын мөнхийн зузаан харанхуй зовлонгоор нэрвэг амьтан жолгон бүхэн ганц хөвгүү мэт нэрэгч 60 гишүүн эгшиг төгс зарлиг агуулуу мэт дуурсгаж нэсвансын нойрноос жүлэн төмөрчөд тэрийг таслан адар мөнхийн харанхуй гэвүлэн зовлонгийн ногоо хэдий бүхийг таслагдж барьсан анхнаас ариун бөгөөд ариун газрын эцэст төрсөн эдний бие төгс ариун бодисаттвын лакшанд 10 удаа 12 чивгээр хэлсэн миний оюуны харанхуйг арилгагч Манзушири танд.